again with motherfucking sauce. Sauce. Double V's only, I'm taking no loss. Piggy bank, true, dripping hot sauce. After belts and not the iron them on. Him, if just again, you and soil and get toss. Hip hop doesn't look like one, I'm already boss. Flashy lifestyle, took a moony pot. Flashy, don't leave show on God. I saw my neck, he didn't kill me. Kinjere, if you're poor, who's a book deal? Rolex, man, it is a school, you're a bitch. Turuch, when Tarakin, Harry, near booty. Trap, book, to tar, book, mini clone. Be ballon, but stand up on drum. So I said, get a chamber, didn't do the healing. Handband, mini hammer, has the evil temi. Make sure the boy, you're gonna need the hidden henny. Need a midgut here, rock, and you know, to the mini. Utter was on land, I'm a good and butter maiden. She read, do the shit, be bought, to me, it's Уруэрх тараачин гэж өрөгөөр нэг оч Часаалтун цайшиг гэчэг баг багаар оч Өдсон газар болуны хом ойотыг нь дуус Цэргийн энг сохтог үхэн мүсэн миний султ Сайм гару шоудн би өдр хонгүй аалт Шал тэнхүй залу намаг өхэн тэгой хард Step back, motherfucking like James Hart Trip to hot dog, дайдар үсэг ал Хаадах нь хамба баху өдр болон бол Халам сүйдэ бокр шиан зун зурга ол Trap game hard, харин rap миний hobby Хүний нүдэс холур улзи ноу тэлин лоб Это щады. Да. Задал нэг гугл хийх. За ойр тоглоо. Тот мод шивдэт гарч байгаа шүү дээ. Аа наа зээ дээ. Карай усгээ зоолн. За мөнгөн дээ биш мөнгөл үг дээ. Бонти андра авчлаа. Стан авсан юм байна. Лайн авчтал юм уу тэгвэл. Би ч бас эвгүй лайн шьд. Троп дүүнтрик. Хөөсөн три яваад. Би ч бас ер нь ингээ гарчна гэж төлөвлөж байгаа байхгүй юу. Тэгээ одоо лейний хараат. Мэтлийн юм юу? Юу их хэстэй юм байна. Амир тушааж байгаа сте. Тэр анат тас жаравлыг үсэе. Би түүний нүдийг зүхэн харахыг үсэн. Тэр анат тас жаравлыг үсэе. Чамд нь туруу гэж байхгүй бүү санаа зов 2 4 7 7 чашаалхаж болсон гоо буцаад ирүүл түлхэхгүй ч одоо нэгэн тусаа таа би болоод гин авштам. Цаг уух рахыг үсэхгүй чам би дахиад нэг зовхыг үсэхгүй баяр та одоо хин зүрх юм зүсэхгүй хазрын шин дахиад би үсэхгүй бүгдээрээ миний буруу учир ной нуруу надад цариг дутуу миний атхийн царай дахиж би юу амар дуу сайн сэнийх стаймар дуу ш тэр яах вэ юу офлайн шамаан бэ э яах вэ офлайн шамааныг компьютер дараад дэлгэцэн дотор ажиллаа ёо
Энэ шамаа ч гэж. Яа, энэ огрий нэрийг яах вэ? Easy boys. Стикэ томсох уу? Томсох чи юу юм сайхан байгаа чи. First the blood or solo kill 2xp. Энийг аваад 3 лап. Тэрийг авчаа. Манай госорж байгаа юм шиг. Ями. За хойнд бол нэг жижиг тасалгаа явах бах. Тэ тассангүй. Миний энэ хаосны DPS хилнэ л өөр болгоо хийсэн. What? Яа, зарайчтэй. Тэр дахиад стик авсан байдаг нас. Энд яг тасалчин чинь хаян тэнд болно тасалхал байна. Шамаатай болохоор ер нь гол руугаа хөдлөхгүй байхгүй л гэж. За, nice болж штт.
энэ бол Аврэд бовд болчлаа. Нэг тип юм талаар тарчлаа. Манай шивц яа. Манд шүү. Тэнд хама компьютерийн байрлал гэдэг нь шүү дээ. Сохгүй л байна. Гэрэт нь зэрэг өгөхгүй юм ингээд тарчлаа гэж. Тэгээ бонт энтрэжтэй ч гэлгүй те 5 юм чи. Аа би дараа спарт байсан шүү дээ. Аа тий шүү дээ. Зураг авч байна. За дээр бол ингээд линэ дийлчихэж байгаа. За ингээд миний ажил болсон гэж байна. Дэс клич хийж байгаа 6 байна. Оо, энэ скил ондгүй биш шүү дээ.
Хүү ээ, манай энэ secret hatch шүү. Shut the fuck up and kill that guy, motherfucker. You are so noob. Oh, that miss. Нэ ша миний эх нэг нэг дарагдахгүй нэг нөгөө. Тэ даара даара бэнтч. Яг л бэнд үү. Хаалга нь хөөе. Го го. Энэ үнэ юу яа та? Яа, чаарчлаа. Disengage, disengage, disengage. Оо, ямар аймар юм бэ? Аймар юм болчих шиг анаасаа. Хадах юм болчих шиг цаасууч үү дээ. Би бол дүүнээ л аваад. Өөр юм ихгүй амчаар. Камстапка. Техник хийлийн явдлаг амжилттай.
팀 라이브가 Let's kill him, let's kill him. One. Kill. Kill. Тэжид. Наадсан л юм байна л да. Энэ нэг суг шамаатай. Даа та хотод миний хайлаа. Зэрэг байлаад ч нэг юм. Би явчих. Сая уусаа тэнийг болчлоо.
Ёо, зүгээр очих гэж байгаа. За ёо, яадгийн. Гүйн том байна энэ бүгд. За юу вэ? Тэст үлэг байглаг бай. Наад миний юу мөгж байгаа чангалаач зүйл. Сасгаан чигш. А? Сасгаан чигш. Гоот та. Зөв юу гэдэг юм? Амарч байгаа мó. Шахаа. Юу шахаа? Дата шахаа. Нэг ансаа стрим хийт. Ха? Нэг даташ. Энэ стат та минийх дуусах гэж ямар дуусах гэдэг юм бэ? Манайх тест сочгочул яг дууслаа. Наа илнээр авах нь уу? Энэ миний яг Монголын тоглолт могол нөхөж үзв үү? Үзээгүй. Алаа болчих. Heroic-тэ эхний map авсныг нөтсөн. Тэгээ Overpass дээр тоглож байгаад үзчихсэн чинь тэнцчихээн. Гоё л. Тэгэхээр нь түр болцсон шүү. Ер нь тэгтэй гоё лээ. Ууса гарсан зүг байгаа юм шүү. Тэр англи мэхэл. Өөр юм лээ. Өөр юм байла. Англи нөгөөх нь. Бор, эхэл. Бартак. Аа, Бартак тий. Кабал. Одоо тэгтээ кабал буцаад сайжирчээд л шүү. Форма буцаад алдсан байл шүү. Ер нь бол сар мари юм яасан. Кабал ч угаасаа л ер нь нэг маскл memory гэдэг зүйл нь байж байгаа шүү. Харин буцаад сайжирчээ л. Жохон буудаал нөгөө reflection юм тогт. За зэрэгчгүй. Адилхан шатс. Тэгэхгүй энэ Монгол зал гэдэг миний өөр дүм нүджсэн багуудаас яг хамгийн гоё тоглож байгаа наа. Энэ хамгийн гоё төвшөнд тоглож байгаа. Үнэхээр л гоё тоглож байна. Яг нэг юм. Яг нэг юм шидэн бүрдсэн баг гэдэг шиг. Яг нэг юм. Астекан ч тэр яг нэг юм. Аа багууд том багууд дээдэг шүү дээ. Эпикс байна. Нэг юм нэг төсөөл шүү. Төсөөл шүү магаар өстэй. Тий, нэг юм төсөөл шүү тэр нэг юм үлдээдэг. За нэг өстэй. Багийн нөгөө эсрэг багийн тактикийг өвддөг өстэй гэх юм. Тийм нэг өстэй байгаад байна. Тэгээ тэр нь бүтээн шаад бүтээн шаадаг нэг юм шүү дээ. Бүтгэх нэг шүү. Яалчгүй энтри фраг хийгээд яалчгүй гоё фрагууд нь бол гоё клин хийж орж ирдэг. Тий, үнэхээр гоё юм байна лээ. Хоёр маяг дараач нэг алгаар бол бас тий.
тав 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 ямар ч хурдээ. Литийн колод бол ерөнхийдөө яг болж байгаа. Өөрийнх нь буудалд ч гэсэн яг л хийдгэл хийж байгаа. Эмзино гэдэг бацаа нь стогой тоглож байгаа. Нэг өргөн хэлсэн байлээ. Түгэлээ ер нь алдахгүй байлаа шүү. Тийм байлээ шүү. Тэр нь бол нэг раундад бол нэг 2-3 бол батал байлаа шүү. Том тоглогч нартай багуудтай тоглосон анхны тэмцээн өнөөдрөө хэлдэг гэж. Түгэл ер нь алдахгүй гоё. Тэгээ ингээл яг нэг өнөөдөр апсиг бол фитнес бол ерөөсөй гаргахгүй л шүү. Клач үдэ орж марчих юм бол нэг тий. 3 морог болж. Заар бодлолтод бол гоё юм билээ. Өшөөч инээс сайжлахаар харагдаж байна. Тий. Гоё хөвчгөр юм билээ. Flick shot-ууд надад идэв шүү илүү хөвчгөр. Үнэндээ юу сайн дэвтэрийг би бүтэн үзсэн. 34 шиг өртөл сууж баа 3 дуустал болсон. Амар амгаллаа шүү. Тэгээ манайх юу pistol round ер нь тий халдахгүй л шүү. Тэгээ дандаа нэг юм 3-аа 4-өөс 3 амьд байж дараад байгаа юм лээ. Сититэй ч тэр зэрэрдэж тэр ер нь. Яа тэр тий. Бэлтгэл ер нь сайн байлээ тий. Ер нь амар aim бүр айгүй сайн байл шүү дээ. Тий. Оо тэр хастагийн тэр инферногийн банан дэр тэр smoke nift бол. Аа тий. Татахгүй шууд мэдрэмжээрээ шаасан тий хүн алж удаа шээ. Нөх скап шаад юуны араас тогтчихсан. Тэгвэл хоёул шив смокер гараа зогтоочихсон тесттэй. Тэгээ өчл төр юунд тоочихсон. Одоо ингээд харангуут тэр фуриатай тоглоход фуриагийнх баг хитүү удаа тэр цаг дуусгаж раунд дуусгасан авчдаггүй. Биш сэвлэн шаа. Яаж тоглох мэдэх. Яаж тоглох мэдэхгүй болчиход. За фури бол зүгээр нэрэ энүүхэнд юм байлээ. Тийм байл. Фуритай л харьцаагүй юм байлээ. Бараг 3 раунд бараг цаг дуусгаж раунд алдсан шүү. Гэтэл яг нэг харамсалтай юм байна даа юу юм ба тий. Ингээс CS хоёрлогоо шилжчих юм биш та одоо ингээд. Дахиж одоо энэ төвшөндөө шаах уугүй мэдэхгүй шүү. Яг хэн тийм. Гэтэл бүхний шинээр эхлэх гэсэн. Яг гол хамгийн гол нь бүгдээрээ зэрэг эхлэх юм да тий. Тий. Гэтэл гараад одоо эртний бэлчилгээг эхэлцээх бах тий. Мэдэхгүй. Одоо хятад баг чимээгүй байгаа айгүй бол бид шиж магадгүй. За зүгээр төв өгчөвчтэй юм хста. 110 эмзэн явуучих байж. 110 нилээ ер нь юм дуулах харагтай лээ дээ. Зү гэдэг гэдэг фоло ирэг бол ирсэн. Гаргахгүй л шүү дээ. Тийм байл шүү дээ. Апар бол зүгээр яг л түр илүү байлаа шүү дээ. Хамаагүй хурдаж гэх юм уу? Алитийн байрлал очоод эзэлсэн зогсчихэд гэж дандаа. Тэгэл нөгөө яг нэг тэнийг өгчих гарч ирэх шээ. Кэтин фоллоер байхгүй. Таргент нь орсон орсон. Тэгээ хутглаа шатчих яж байгаа цоолыг дээрэс нь. Тий. А тэр тэтээс зэрэгтэй чи. А бас л бага ер нь тэтээ кэрэж жилээ шүү. Тэр өгшин тоглогч хэдэл биз та. Тэр фүрэгэд чангаг ил орж ирэнгүүтээ шууд л ер нь кэрэж жилээ шүү. Тэгээс хирэкийг ч гэсэн дээ кадиал карет. Харин тэгж шít. Тэгээ тесэс нэг сүйл бас нэг гороо болов. Хирэкийг бол зөв бүтэг карец гэдэг. Яалтчгүй карецсаа. Нөгөөд бол чадхгүй юм чи. Дээр тийм кэтэ нэмэх 16 үзэлтэй байгаа байхгүй. Дөрөв кор явах хэрэгтэй юм байна. 3 map нэмэх 16 үзэлтэй. Ахос. Бараг нэг юм зөөл. Эн чигээрээ болоолч бас. Манайх одоо ингэж ер нь ингээд хөлийн төвшөрдөд хийвэчлээ. За Монгол гэж төвчтэй баг байдаг шүү гэдэг юу хүмүүст өгчлөө шүү дээ. Тэр нэг баг үзтээ. Бид нарыг ер нь л үлд тааж болохгүй шүү. Эднэрт ер нь алуулах юм биш үү. Ийм сайд дээр. Хроиктэй тэгж тоглохыг үзэл багуд бол
Түү идэр чинь өстө. Яаж юм л. Тэгээ Европ багуудын манай Монгол багуудын Монгол багийг шүүмжилдэг нэг шүүмжлэл идэв. Simple гин аа. Тий, simple game тоглолтог. Тэгээ одоо тэгэхээр чинь юу хөгжлөнд болоогүй л байна л да. Одоо л задрах юм шүү. Одоо эдгээр чи анхны тэмцээн юм чи одоо simple-ээр нэг шахав үзчихв ч. 2 map нэг бэлдээгүүгээр Миража гоё гаргаад тэгэл Орпестер нэг хитэд 2-3 тоглосон болоод ороод ирсэн байгаа шүү дээ манайх чинь. Тэгвэл одоо цаг хугацаа сая бэлдэх цаг хугацаа уг нь байгаа биш. Богинохон байсан дөнгөж бүрдсэн баг. Тэр том монгол зөөж байгаад ингээл цоо шин мэдхгүй 2 хүн ороод ирэнгүүт чинь тэгээ тэр багч гэсэн яах бол өгнөхөө шахах бол энэ өмнө нөгөө нэг өөр бүрэлдэхүүнээр авсан их шүү дээ. Тэнгүү тэрэндээ хурж одоо ядаж эхний шатаа даах бол гэсэн хүлээлтүүдийг бүгдийг эвдлээ. Тий одоо ингээл харахгүй юу? Одоо хэсгийн шатанд мау зогос тээ. Маус. Маус чинь нөгөө нэг сүй шүй торчи хийх гэж шатсан шүү дээ. Тэгсэн. Тэнгүүт чинь амар зузаарчж байгаа байхгүй юу? Тэнгүүт чи нави пижамас нип 2-ыг 2-0-ээр хожиж байгаа байхгүй юу? Маус. Тэгэхэд манайх Монголд нүгтэр хожингоо алдаад овер гаргаж тэгсэн шүү дээ. Хэдэн нэг жоохон буруу раунд алдсныг тооцвол тээ. Тэнгүүт чинь нави нип миптэй манайх таарсан бол юби гэж 2-1-ээр хожиж байсан гэсэн тэр бол тааш байна. Манайх бол үнөхөр хүчтэй тоглож лээ. Маус чинь 2-0-ээр энэ 2-ыг 2-0-ээр хайж. Манайх маустай түү ширүүн тагс гэрлээ. Ер нь л нэг тутатахаар байна. За, дээр юм даа. Адан өөр багуудтай таарч үзвэрээ. Хэрэгтэй ч 2 удаа таарлаа. Бүрээ таарлаа. Тавитай бас таарсан шүү дээ. Виталитид дээрээс таарах юм шүү дээ. Тий, өөр багуудтай тоглож бас таарсан. Бэйстэй бол таарсан. Одоо тэгвэл нэг сүүлд нэг гоё тэмцээн гарч магадгүй болов. Одоо ингэ сүүлийн CS:GO юм чи нэг юм нэг сонио. Одоо ч хужаач юм уу гэж. Нэг юу авчвал болох юм шүү. Азийн авраг маврага ядаж авчвал тий. Дахиад яг дуусгаас өмнө нэг. Нэм сарын 16-нд Риад байгаа биш тий. CS:GO Риад. Яа. Сая. Сая доллар шавд. Аа жоохон муу байгаа юм байна тий. Дотагийнх сая 15 сая авсан шүү. Тэгээ дата ер нь тийм л гэдэг шүү дээ. Дата дээр аа. Яад манайх бол байх таагүй юм байна уу? Ээ. Тэ юу үлийн фурэм өөр яа дээ invite гэж. Би хачин Францын цугуудыг invite таарсан гэдэг шүү. тусл. Боцтой хэсэг хэсэглэх гэж. Утаа гүмбэн жишээ. Гүмбэнддэг гэж юм. Аминд гэж. Яаж утаа гүмбэн юм аа юм уу? Аа. IM Сидней болох ч байгаа бэ шүү дээ. Хэцээ тэр чинь нэрх нэрх өстэй явж байгаа тий 10 11 сараас Аут Америка ба Сидней 10 сарын 26 16-ны сарын 20 Нан Бласт болох юм оо шоудаа финал надад
хилний асуудал үүдэг бол тэ. Байгүй шин. Гэхдээ одоо гадны багуудаас манай тоглогчдыг авъя гэхэд манайханд ирдэг бах уу? Ордог бах. Яагаад ордог юм бол? Би исэн бол явна. Одоо чи Blizzard бол хэд хэдэн газараас санал ирсэн л байгаа. Тэгэл одоохонд өөрө баг ахлаа эндэ байж байгаа. Тэр нь таатай нэ Монголоор яриад нэг мэддэг гэдэг одоо цагийн чал. Тэд зэрэг логуудыг нь үзээгүй юу? Үзээг байгаа. Логууд нь үзэхгүй. Тэр Blizzard бүгдийг нь автоманд авчихсан нь. Дисней хаймэр байхгүй ярахаар астаа на дугуултал нь хийгээ шаардаг. Имжинэ нөхөр хөл сэрэглэн ботсон байлээ. Нямка шиг санагдаад лээ надад. Нэг харна. Яг нэг нямкастал нэг юм байсан да. Хөөш. Би нокраун аяар шүү. Тэг юм сэргэлэн үеийнхэн дундаа нэг юм сэргэлэн тэгээ нэг юм хил яриад нэг юм боцаанд үтдэг шүү. Тийм ээ санагдаад байгаа. Тэгээ нэг хөөргөн биси биси тоглолцдог. Аа нэмка нэг тийм байсан шүү дээ. Наач дэлхийн нийтээр шатлалт явагдаад байгаа юм шүү. Амтгийч хэлээ. Дэлхийн дулаар л хавлсан. Дэлхийн шатлалт болсон. Тэр юу мөч ч бүр арай л амар юм шиг л. Европ бодсон. Жигм шүү. Пста пилч шиг. Спанд ч үгүй. Шүлгийн дулаар ч юу яасан штэ. Ойрын хэдэн жил дундаж байгаагүйгээр 1.5 км дулаан бүр дундаж дулаан нэмэгдсэн. Спанд шөндөө нэмэх 30 яаж ил. Гэтэ тэр Итали металчууд араа 18 градус руу орсон чинь биш 22 градустай хадтал тийм гүрдэн өртөгтэй явж байгаа юм л шүү дээ. Хүйтэн байна ша. Угаасаа салчин байт юм шүү. Тэгээд жуулчтанд гэсэн чинь зур бандажлттай байсан. Йоо 40 градус шээч. Мана энэ хутлаа нэм бас хутлаа жижигчлээ дээ. Юу ослын нэг шиг шаш байгаа юм байна над чинь. Өтэн чи юм уу? Тэ. Энэ тодорхой юм. Ой нокер хамгийн ихний фейс дээр дараад өгч байгаа чинь. Тэнд апп хийчих яах юм бэ? Яга анаалгаад байна. Ликвид нэр үнэхээр л азгүй баг юм шиг та. Би яагаад ч дуусаагүй байна шүү дээ. Энд дээр очих байгаа шүү. Тэр үнэхээр л азгүй баг. Тэр хүчтэй юу хүчтэй роллууд нь хүчтэй хүчтэй лейнүүдтэй хүчтэй хүчтэй үнэхээр л ад дутаад байт юм байна. Би бол тэгжил бодсон. Зэн мокий чинь дөрөв юм уу? Манайх ямар хэцүү юм бэ те пста. Доотлогыг авч чадахгүй юм байна уу? Энэ сэрсэн л чи чал. Чи илчгүй те дээр би гамблта дэш харцсан юм аа. Кул. Юу навлаа? First авлаа. Манай нэг сугач төгс юм.
Өөр даваагүй алдсан юм уу манай. Манай авсан шүү дээ, гримиг авсан шүү. Үрээд байгаа морч ухсан байж. Аа, тэгээ юу нь тийш дээ, энэ аль дээр өгсөн шүү. Өглөөрт өгсөн шүү. Микегийн Monkey Zone гэдэгтэй бүр nice тоглолт юм биш. Оо, чогтчихсэн шүү. Аа. Яа, чирэг автгүй юм бол.
Гөлгч. Харамаа. Yours again. Kids. No, we can teach it. Nope, can tell. Би үхсэн. Би гэнглуулаад байна. Мачи ч байгаа гоё юм шиг. Тангад ош явсан шүү. Чилдрэнтэй. Эсэма. Тангад ош явсан шүү. Чилдрэнтэй гэсэн. А дээр бооч энэ гэлг.
Аа, гөлөө метас ашиглахгүй дараад тойр хүчтэй пицца та. Манай мах байцаа сурцсан юм. Нис чинь манаг юм биш тийм надаа. Тарчлах уу? Юм хийдэг юм байдгүй ээ. Шилтэмэр болж байна. Ноо, энэ яваа. Ноо, тэ гадуу. Нэг алуулт чанд имп дэл байна.
Сонсонтойс хэрэгтэй байна. Ну, энэ чаддгүй юм ба шүү дээ. Утсан байна уу? Очихгүй мэн. Тийм байна. Тэг, талсан шүү дээ. Тэгэл мэдүүлшнүүд марчдаг юм. Ийм юм ярив. Морфин практайзнт нөртөө шаачлаа шүү.
Энэ машин яагаад ингэ шууд хүчтэй таа? Бараа тусчаач. Үйд баатар байд. Не ялалт. Нит их хурц юм яваад байна л юм бэ. Типэно. Аа, нит их хэш. Бас өөртөө бас хожин бажна гэж бодцсон. Ата яах та. Дэтера асан готлоо. Үгээр. Ачаад үзүүлчтэй билүү? Нэг тийм юм ч өгчээд байгаа юм ба штэ. Ачаач жоо. Штэ. Нашо, конечно. Итүү сентри байл да. Манайх тэгээ сентри устгах төхөв. Би ч. Надад ч нэг кэрэл хийдэг юм байхгүй юм. Ама татвар чи яагаад гэдэг бол цай бай. Надаач бүгдээ. Аа. Хат шоу. Энэ панга. Дэч.
юу чиний айтмтай айцсан бай. Нүрэ штэ. На левел мэрл чи юу вэ? Юу я ран даа. Юу яаж чи дөрөв support юм ааш. Юу чи яста ганцаар бүхэл явж байгаа штэ мэдэж байгаа штэ. Ах багш. Бистэй штара Garden Angel Offline Next гэд. Миний чиний талаар энэ хүмүүс яриад байх шиг шүү. Сор хараа тэгээд порочлогоо ярдгийн ярдгийн энэ нексэс үрлэг хаалгаа гэж. Атэ нада аач чандуурач. Цог мач. Ба. Өөш би нэг дэл гэж ихсэн юм мэдтэй. Энэ апс саадад цог. Дэд чинь тест байгаа. Чи согоод өөригөө үтүүсэн дэмэж аа. За харъя. Чи дээгш нэгс юм чинь чи тодорхой шин. А энэ нэгс юм чи чи ёо мид вокер ой. Кичээч. Хөө чи над би яасан би бол хийдгээ лээс над. Тэрэж л гарч ирсэнгүү. Дэдсэн лээс авт юм чиис. 8 минут. Битээс гацараа зогор заяа. 8 минутын битээс. Йоо, чиний дэвэж бүр 2 ноглолцсон байна уу? Ой, хар би 8 минутын битээс тэ ой. Юу яриад байгаа? Надаас пластик ит авсан хүртлээ. Айтэм айтэр чи хайцээ. Яра хэлтэн центр явсан чи. 2 сент. 1 сент бай центр яваад өөрөө устгаад байгаа тэр яг. Төвс өнгөөс өмнө бичлээ даваа шат. Юу яриад байна? Наша анхны айтэр байсан шүү дээ. Сугава. Байл бай. Газараа сугав. Чиийстэ сугастай ба. Танаар айтныхан чи юу ямар сугав? Ингээ офлайн нэгс ярьчихсан нэг хүмүүс нэг ийм яриад үтэн. Яг хөө сэтгэхүүн нэг юм байгаа мó. Гүрсэд. Тэ яа. Гэт алаал явж ивэл ерөөсө тэр ингээд өөрийнх нь дэлгэцэн дээр л юм алаал. Гэл тэд first blood ингээд явж ивэл тэр гонд гой энд гой заяа энэ тоглоом хойчн уу байна уу ба тактик хамгаалалттай өөрөө гараа тийм юм юу ч мэдэхгүй. Тэ тийм хүмүүс л одоо ийм дагт л байгаа шүү дээ. Дэжиг хай ранкд одоо чинь яаж тоглох юм бэ? Хөөж снайп авла.
Never болж байгаа юм байна да. Болтгаал аванааг бас юу ч гэсэн. Зэрэг яагаад алдчих вэ?
wait me as. Юу чи гэдэг вэ? Uh-huh.
Nice bro. Яг та ажиллаж таардах юм байна. Я ятрат юм би ч аав. Thank you.
I can't be there. Дэплэч нагаад. Өөдөдөл хэцлээч.
Просто. Это. Да.
Come back, come back, come back, Vertex, Vertex.
Агур Вейглер нас тий. Би кив дараач. Вот,